та бүхэнд энэ өдрийн амгаланг айлтгая. Тэгээ уламжлалт эм найруулах аргын зарим онцлог судалгааны өвдөн сэдвээр одоо илтгэлээ танилцуулъя. Бид судалгааны баг нь одоо амгаханы доктор, академич, шинжилгч, амгаханы доктор, профессор Тэндэвш, академич, амгахан шинжилгээний доктор, профессор Давцар Багшийн одоо судалгааны багууд бид энэ судалгааны ажлыг хийж хийсэн юм аа. За, сүүлийн 20 жил хүний бие махбодыг одоо бүтэн цогцоор нь буюу нэгмэл байдлаар судалж шинжилдэг систем биолог, систем амгахан, систем дэм судлал гэсэн судалгааны шинжилгээ хандлага төлөвшин одоо эрчимтэй өгч байгаа. Энэ шинжилгээ хандлага арга зүйн үүднээс уламжлалт амгахан дэх эм найруулах арга, өвчний мөн чанар, өвчний явц, үе шат болон эдгэрхтэн хоорондын харьцаа хамаарлын одоо системийн шинжилгээг эрэлхийлэх шаардлага одоо зайлшгүй гарч ирж байна гэж үзэж байна. За тэгээд уламжлалт амгаханд уламжлалтын эм найруулах арга зарчмыг судалснаар уламжлалт эм найруулахын үйлдэлийн мөн чанарыг таних, өрнөлөө сайтай шин нэм бүтээх, эмийн эмчилгээний эмнэлзэн үр дүнг сайжруулах зэрэг олон талын ач холбогдолтой гэж үзэж байгаа. За, бид судалгааны хайлын зорилгоор уламжлалт амгаханы бүлэглэн шилжүүлж эм найруулах аргын онл арга зүйн зарчим, хэлбэр, үндслэлийг нэгдүгээрт нь системийн хандлагын үүднээс, за мөн хоорондоо хамаарлын илэг болон бүрний өргөнөлтөө жаруудыг эдгэрхийг сорилт төрчлийн аргаар харьцуулан судлан тодорхойлох зорилго 50 дараах зорилтуудыг тавьж ажилласан. За, нэгдүгээрт нь одоо бүлэглэн шилжүүлж найруулсан жор найруулгуудын хий шарыг бадганы дарах нөлөөний жишг гэдэг зүйлийг тооцох, мөн харьцуулан үнэлэх. А, хоёрдугаарт нь дээрх бүлэглэн шилжүүлж найруулсан жоруудын эмийн заалт болон өвчний амьдрал хоорондын хамаарлыг задлан шинжилж тогтоох. Гуравдугаарт нь за шатаж найруулсан жор найруулгуудаас авиг илэгний болон бүрний бүрмдлээ жоруудыг сонгож аваад илэг болон бүрний эмгэх одоо үзүүлж байгаа парамплагийн өргөн зэмдгийг харьцуулан судлах. Дөрөвдүгээрт нь бүлэглэн шилжүүлж эм найруулах аргын үндсэн зарчим, онцлог, тэдгээрийн үндслийг судлах зэрэг ийм судалгааны ажлын дөрвөн зорилт тавиан ажилласан. Дээрх судалгааны ажлынхаа зорилтыг биелүүлэхийн тулд дараах арга зүйнүүдийг ашигласан. Нэгдүгээр нь бол нэгдүгээр зорилтын өрөөнд уламжлалт амгаханы одоо эм болон эм бодисын хий шар бадганыг дарах жишг итгэл зүйн тооцоогыг давцран одоо академичийн аргаар тооцож үрдүн гаргасан. За, хоёрдугаар зорилтын өрөөнд бол бүлэглэн шилжүүлж найруулсан жоролдон өвчний ангилал хоорондын хамаарал болон уламжлалт амгахан систем хандлагын мөн чанартай болохыг мөн анализ синтезийн арга болон бүтэц тогтолцооны арга зүгээр тогтоосон. За, гуравдугаар зорилтын хүрээнд бид одоо тодорхой жоруудыг сонгож аваад дээр шатлал найруулсан жор найруулгуудаас тодорхой жоруудыг сонгож аваад эдгээр жоруудын одоо гэн болон парамплагийн идэвхэн судал харьцуулан судалгаа хийсэн. За, сонгож авсан жоруд маань элэг болон бүрний бүрмдлээ жоруд гэсэн бөгөөд эдгээр жоруудыг шатлал найруулсан жор найруулгын дагуу задлаад тэдгээр нь химийн судалгаа хийн биологийн идэвхтэн дагуулдагч байгаа биологийн идэвхтэн нийлүүдийн одоо судалгаа гаргасан. За, хоёрдугаар судалгааны хоёрдугаар хэсэг бол парамплагийн төр судалгаа хийсэн. Парамплагийн төр судалгаа мөн яг сонгож авсан жоромдтой эмчилгээний идэвх том тогтоогоор илэгний гүргэн долоо жор нь илэгний өвсгийн эмгэг загварт одоо яг илэг хамгаалал илэгний эсийн задралыг бууруулах үйлдэл үзүүлж байна уугүй байна уу гэдгийг одоо Николаевскийн нарын аргаар судалсан бол за парамплагийн судалгааны хоёрдугаар хэсэгт нь бүрний эмгэг загварыг канамицинэр үсгээр үүсгэдэг мандадеевлийн санарын агаар бүрний бүрэн долоо жорыг бүр хамгаалал гэдгийг харьцуулан судлах судалгаа хийсэн. За, эдгээр парамплагийн төр судалгааны одоо харьцуулах бүлгээр нь лин 52 болон цистерн бэлтгэлийг сонгож судалгааны ажлаа явуулсан. За, судалгааны ажлаа бид уламжлалт амгаханы технологийн хүрээлэн болон шинэ амгаханы их сургууль, тэгээд амгаханы шинжилгээ ухааны үндэсний их сургууль, хөдөө аж ахуйн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний төвийн төшөглөн нийт одоо төр судалгаанд 360 эсвэл үлдээ харах 40 цагаан хугацааныг ашиглаж төр судалгааныхаа өгүүлбэр гаргасан.
За судалгааны хэрэглэлтгүүнээр бид элэгний олон бүрийн бүрмөлтөд жоруудыг сонгож аваад чадлын найруулсан журналын дагуу задлан голлогч гүрэн 3 одоо энэ дээр гүрэн гэн 3 жогн 3-ыг голлогч алгаан тэрэн дээр элэгний нэмэлт буюу 4 нэмэлт бацыг нэмээд элэгний гүрэн 7 голлогч гүрэн 3 дээр бүрийн 4 нэмэлт бацыг нэмээд бүрийн гүрэн 7 гэсэн чадлын найруулсан журналын дагуу бид одоо судалгаанда хэрэглэлтгүүр болон авч хэрэглэлээ. За судалгааны хаашийн үр дүн танилцуулъя. За бид анхны дөрвөн үндэс тохиолын одоо хойд үндэс бичигдсэн эм болон там болон талх өвсөн эмийн бүлгүүдээс бие биенээсээ хамааралтай буюу одоо шатаж найруулсан зарчмаар найруулагдсан нийт 12 бүлгийн 135 жорыг сонгож судалгаанда авсан бөгөөд эдгээр жоруудыг одоо жор найруулах арга хэлбэрийнхээ хувьд өөр байгааг нь үндэслээд бид босоо, ташуу, хөнгөлөн, холим гэсэн дөрвөн хэлбэртэй болохыг тогтоосон. За босоо хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах арга гэдэг нь юу гэхээр одоо голлогч энэ бодисыг аваад түүнээр одоо өвчний үйлчлээс шалтгаалan бусад энэ бодисыг нэмэх замаар шатлж найруулсан жор найруулах босоо хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах арга гэж нэрлэлээ. За хөнгөлөн хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах арга гэдэг нь тухайн голлогч энэ бодисуудын тухайн өвчин орон буюу эрхтэн системийн өвчлөөс хамааран бусад эмч бодисыг нэмэх замаар шатлж найруулсан жор найруулахыг хөндлийн хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах арга гэж нэрлэсэн. За ташуу хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах арга гэдэг нь тухайн эдэрхтэн хоорондын харьцан хамаарлыг тусгаас гадна мөн одоо өвчний оршиж байгаа орон болон одоо мөн чанараас шалтгаалan бусад эмч бодисыг нэмэх замаар найруулсан жор найруулахыг хэлсэн юм. За холимог гэдэг маань энэ дээр босоо болон ташуу хөндлөн гэсэн гурван одоо хэлбэрийг гурвангийн нагуулсан бүлэг жор байсан. Үүнийг бол холимог хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах арга гэж нэрлэсэн. За энэ тухайлбал хөндлөн хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулах жорн дээр жишээ болгож хэлэх юм бол одоо гурван талын жор найруулгууд байна. Голлогч 3 гэдэг дээр нь бол гэн 3 жогн 3 дээр тухайн эрхтэн систем боёо зүрх, илэг, бөөр, ууш гэдэг 14 төрлийн эрхтэн системээс шалтгаалаад 4-4 нэмэлт бодисыг нэрлэснээр энэ одоо шатлж найруулсан жор найруулах гэсэн байх жишээтэй. За хоёр басаа хэлбэрийн бүлгэнчлэлийн найруулсан гэдэг нь тухайн үйлчлээс шалтгаалаад гүрэн 7 мянга одоо баг халууныг дарна гэж байгаа гүрэн 7-гийн 14 жорн дээр замдан нэмээд замдан 8-ийн одоо жормын дунд халууныг дарна. А замдан 8 дээрээ гавар гэдэг нэмээд гавар гэсэн найрлалтад маань их халууны дарна гэсэн өн басаа хэлбэрийн буюу үйлчлээс шалтгаан шингэж найруулж байгаа жор найрлалтуудыг багтаасан юм а. За энэ тухайл одоо дээрх 135 жороос гүрмийн одоо 14 жор найрлын жишээ болгож харуулж байхад энэ одоо хий шар батган дарах жишгэнтэнцэрийг таавсан дүүг харуулж байна. Энд тухайлбал одоо зүрхний халууны дарах одоо жорын имэмэн чадал чарын дарах чадал маань өндөр байгаа маань энэ ер нь таян зал болон одоо жишгэнтэнцэрийн үзүүлэлтүүд маань хоорондоо ер нь харилцан хамааралтай байдаг юм байна гэдгийг энэ гаргаж ирсэн. За дараагийн жишээ бол одоо хүдний ангилагч анар дөрвөн дээр нэмсэн 15-16 жорын одоо жишээ нь анар дөрвөн маань ер нь жорын чадал маань ер нь батхан хүдний ангилан гэж хэлсэн болоод жишгэлтгэлцэрэн үзүүлэлтүүд маань ер нь одоо батхан хийх дараа шар бараг нөлөөлдөг болох нь энэ тоон үзүүлэлтээр гаргаж харуулсан байна. За дээрх судалгаанд авсан 135 жорыг бид нэр задлан шинжилээд эмийн заалт буюу жишгэн тэнцэрийн үзүүлэлтүүд нь хэрхэн одоо дүнс яг судалж үзсэн. Энэ 135 жороос эмийн заалт буюу жишгэн тэнцэрийн үзүүлэлт нь 127 жард буюу 94% нь тохирч байсан. Энэ одоо судалгааны дүн гарсан. За мөн эдгээр жаруудыг одоо задлан шинжилж үзэхэд 135 жороос 83 жор нь халууны дарах чадал өгөхийг 52 жор нь хүний дарах чадал өгөхийг жор найрлууд гэсэн юм. Эдгээр жаруудын 64 жоргийн 46.6% нь хий шар батганд одоо гурвалд нь нөлөөлж жишгэ тэнцвэрийн тавсч үзвэл хий шар батганд гурвалд нь одоо нөлөөлөх юм жорон байсан бол 67 жоргийн 49.6% нь хий шар батганыг аль нэг хоёрын нь одоо ингээд сонголоод дарж чадах чадлын хий жор найрлууд байсан байна. Энэ нь
одоо нэг талаар одоо тухайн эмийн жарын заалт нь тухайн өвчний одоо эмийн одоо дарамхай заалтаа ч гэсэн альч одоо өвчин альч жарын үед бол хий шар бандрын харилцан тэнцвэр байдлыг хадгалж жар найрамд болохыг тогтоосон. За шатлалч найруулсан жар найрлага болон өвчний ангил хоорондын хамаарлыг бид судалгаанда одоо задлал шинжилж үзэхэд дээрх 135 судалгаанд авсан 135 жараас 55 жарын заалт нь бол орны ангилын өвчнийг одоо энэ засах чадлахгүй жар байсан бол 39 жар нь ядуурын өвчнийг энэ засах чадлахгүй жар найрлалт байсан. Эдгээрээс 31 жар нь орон ба ядуурын өвчнийг энэ засах хадлахгүй жар байсан. Энэ нь нэг талаас удамж санга ханд хэрэглэгдэж байгаа бүлэглэн шатлалч найруулсан жарын одоо жишгэлгэл зүрийн үзүүлэлт болон бүлэглэн шатлалч найруулсан эмийн өвчний ангилал хоорондоо одоо харилцан нэгт холбоотой бөгөөд одоо удамж санга ханд системийн шин чанартай системийн энэ судлал юм гэдгийг нь тогтоож гаргасан. За дээр одоо судалгаанд авсан 135 жороос жижигдгэл зүрийн тооцсон байдлыг одоо яаж харагдах вэ гэдгийг бид 37 жорын 14 хувилбар жорон дээр судалж үзсэн. Тухайлбал одоо энэ 14 жор маань хий шар батганы дарж байгаа чадал маань харилцан арилгүй байгаа нь энд харагдаж байна. Энэ нь одоо тухайн өвчин оршиж байгаа орноос ихээхэн хамаардаг болохыг энд үзэж байна. Тухайлбал шарыг дарах чадал маань дээр улаанаар өчлөсөн байна. Шарыг дарах чадал маань илэгний болон цусны шарын халуун дээр илүү байсан болов бадарны дарах чадал маань болохоор бадарны бүрхэн 7, бүрний бүрхэн 7, мөн уушны бүрхэн 7 дээр бадган дарах чадлууд нь бусад одоо бүрмийн жор найрлалтуудаас илүү ялгаатай давуу одоо дарж байгаа нь энэ жижиг зүйл тооцсон дүнгээс харагдаж байна. За дээр 14 жорыг бид өвчний ангилалтай хэрхэн хамааралтай байгааг бид судалж үзсэн. Тухайлбал язгуурын ангилалтай одоо гүргэн дотоод жорын гэвэн гүргэн жоргон дээр хий шар бадганы дарах өвмс чадал бүхий 4-4 нэмбэцийг нэмж өгснөөр хий шар бадганы халууны дарах юм одоо халууны дарах гүргэн дотоод жорын найрлалыг бий болгосон байна. Энэ эдгээр гүргэн дотоод жорон маань одоо бидний нөгөө дөрвөн ангилалаараа хөндлөн хэлбэрийн бүлэглэн шилжилт юм найрлал одоо аргад багтдаг бодвол одоо энэ тэр 049 054 057 гэдэг улаанаар зурсан тэр хэсгүүд бол одоо басаа хэлбэрийн бүлэглэн шилжилт оруулах гүргэн дотоод жорын одоо шарыг дарах чадал нь чатаралтайгаар үйлчлэлтэйгээр нэмэгдэж байгаа бөгөөд эдгээр нь тухайн одоо жорынхоо заалт болон жижиг итгэл зүйн үзүүлэлтүүд нь хоорондоо одоо ингэ дүнсэж байгааг энэ бас давхар харагдаж байна. За гүргэн дотоод жорын одоо эргэлтэн системтэй буюу одоо орны ангилалтай хэрхэн тохирж байгааг мөн бид дүнсэж судалж үзсэн. Гэвэн гүргэн жорын буюу голдогч гурав дээрээ одоо тухайн эргэлтэн системийнхаа өвчлөлт шалтгаалан 4-4 импульсийг нэмж өгснөөр энэ 14 төрлийн гүргэн дотоод жорын одоо хөндлөн имприйн бүлэглэн шилжилт найруулсан жор найрлага гаргасныг бид автаасан. За энд мөн нөгөө басаа имприйн бүлэглэл багтах 3-7 замдан 8 гавар 9-ийн жижиг хэлсүүд мэн тухайн эмийнхээ их баг дунд халууны дарахтай өвчлөлт мөн жижиг хэлсүүд шарыг дарах жижиг хэлсүүд мэн үний үйлчлэлтэйгээр нэмэгдэж байгаа нь мөн харагдаж байна. За ингээд эндээс бид дүгнэлт хэлэхэд уламж санга ухаанд энэ жорын найруулгатай тухайн цөөн тооны бодисыг сонгож аваад өвчний шинж голлон орших орон өвчний явцаас нь шалтгаалаад бусад энд бодисыг нэмэх замаар шатлал найруулсан олон найрлалтай одоо шинж жорын бүтээдэг бөгөөд үүнийг бол бүлэглэн шатлж эмнайруулах зарчим гэж нэрлэж байна. За ингээд бид одоо онгийн хэсгээ баталгаажуулах тулд орчин үеийн судалгаа шинжилгээний аргаар одоо дурс судалгаа хийн тодорхой жоруудыг сонгож аваад дурс судалгаагаараа одоо энэ онгийн одоо судалгааны хайлгыг баталгаажуулсан юм аа. За энд мөн одоо судалгаандаа бид одоо дээр ярьсан элэгний болон бүрний бүрхэн 7 жоруудыг шатлж найруулсан жор найрлагын дагуу 5 хэсэг болгоод эдгээр 5 хэсэг дээрээ хийм болон паромологийн харьцуулсан дурс судалгаа гэж
гаргасан. За химийн тохиолдолд бол элэгний гүрэнд бол дээр паланоид, сапонин, аргаах эритроцитүүдийн хэмжээ илүү хэмжээтэй агуулагдж байсан болол бөөрний гүрэн талаас дээр полифенол нэгдэл буюу аргаах бодисын хэмжээ илүү агуулагдж байсан. Энэ нь бол одоо голлогч гүрэн 3 голлогч 3 дээр нэмсэн одоо тухайн элэг үе бөөрний одоо эргэлтэн системтэй холбож нэмсэн 4-4-ийн бодис агуулагдж байгаа биологийн идэвх нэгдэлтэй шууд хамааралтай байж болно гэж үзлээ. Та парамлогийн төсөлгөөгээр бид 2 хэсгээр явуулсан. Одоо төсөлгөөнд бол эхний олон бөөгний бүрэн талаас хариу сонгож аваад эхний өвслийн одоо дөрвөн хатаар нүүрс төрөгчөөр өдөөсөн эхний өвслийн эмгэг загварын үед эхлэг болон бүр эхний бүрэн талаас жармын одоо эхэнд хэрхэн өдөрж байгааг харьцуулсан судалт үзэхэд одоо цагаан хатан дээр дурслалын цагаан хатан дээр судалт үзсэн судалгааны явцдаа эхний бүрэн талаас жармын харьцуулах бүтэцтэйгээ харьцуулсан судалж үзсэн дуршилтын хугацаанд 1.4-4.4-с 16.7 дахин алаан ферментийг асаад ферментийг бол одоо 4.8-с 8.8 дахин одоо ихсэ буурал өвдөн үзүүлжсэн бөгөөд энэ нь бол тухайн одоо харьцуулах бүлэг болох гин 52-тай ойролцоо өвдөн гарч энэ эхний бүрэн талаас жарна элэг хамгаалах элэгний эсийн задралыг бууруулах ийм өрдөн үзүүлж байна гэж утсан бөгөөд энэ одоо судалгааныхаа үр дүнгийг бактериологийн шинжилгээгээр баталгаажуулж одоо туршилтын хоног бүрд харахад одоо эхний бүрэн талаас 28 хоног хяналтын бүлэгтэй харьцуулахад одоо эхний төвийн веник тойрсон өрөвсөн эс болон өг веникийн нэвтрэл зөвгөө тэгэл эхний эхлэнцийн 3 дугаар төсөлт эдгэрлийн процесс явагдаж байгаа нь энэ бол элэг хамгаалах элэгний эсийн одоо задралыг бууруулах юм эдгэртэй өргөн үйлдэг юма гэдгийг нь батлагдсан. Харьцуулах бүлэг болох бөөрний бүрэн талаас 28 хоногт бол ямар нэгэн эмчилгээний өргөн үйлдэг болох нь гэдэг зөвөн дээр сарагдаж байна. За парамлогийн туршилтын 2 дугаар хэсэгт нь бид бөөрний бүрэн талаас жарыг одоо бөөрөнд хэрхэн нөлөөлж байгааг судалж үзэхэд энд бол бид нэр канамицинер өдөөсөн одоо бөөрний эмгэг загвар үзгээд тэгээд тодорхой одоо биохимийн үзүүлэлтүүдээр үр дүнг нь хянаад бактериологийн шинжилгээгээр уулсганыхаа үр дүнг одоо баталгаажуулсан. Мөн одоо энд кератиний хэмжээ бол тухайн элэгний болон бусад эмч байцуудаас одоо эмчилгээний давуутай өвдөн үзүүлсэн бөгөөд энэ нь та хэрцүүлэх бүлэг болох системтэй ойролцоо өвдөн үзүүлснийг хэлд харагдаж байна. За мөн дээр судалгааны хаалшийг бид одоо бактериологийн шинжилгээний үр дүнгээр баталгаажуулсан бөгөөд бөөрний бүрэн талаас жарын туршилтын 28 хоногт бол түүхэнцрийн хэмжээ хэвийн одоо түүх өрөвсөн эсвэл багассан согонцрийн хоорондын зай одоо хэвийн хэмжээтэй ингээд ер нь ойрын эрүүл одоо бөөрний шинжилгээ гарсан бол харин бөөрний элэгний бүрэн талаас жар дээр нь одоо өвслийн одоо зурс өвслийн одоо эсүүд тэгэл мөн одоо эмчилгээний ямар нэгэн үр дүн үзүүлэх болсон дээр харагдаж байгаа. Эндээс бол одоо элэг болон бөөрний бүрэн талаас жарууд дээр хийсэн парамлогийн судалгааны үр дүнд эдгээр одоо элэгний бүрэн талаас жар мэн элэгнийхээ өвчнөд одоо өвчнөөр нөлөөлөх юм байна. Бөөрний бүрэн талаас жар мэн элэгнийхээ бөөрний өвчнөд одоо эмгэг загварт өвчнөөр одоо эмчилгээний үр дүн үзүүлэх юм байна гэсэн дүгнэлт гарсан. За тэгэл бид дээр судалгааны хаалтыг одоо нэгтгэж танилцуулахад ангаахны дөрвөн үндэс зохиолоос одоо шатлалт найруулсан буюу бие биенээсээ хамааралтай 135 жирийг төвөрлөж аваад дээр чишгэтгэл зүрийг нь тооцож үтгэл чишгэтгэл зүрийн үзүүлэлт далан эмийн заалт буюу паин 127 жир дээр 94% нь тохирч ялсан. За эдгээр жирүүд маань одоо энэ найруулах арга хэлбэрийн хувьд өөр өөр байгааг нь үндэслээд басоо, ташуу, хөндлөн, холимог гэсэн дөрвөн хэлбэртэй болохыг бид тогтоосон. Тэгээд дөрвөн хэлбрээсээ хөндлөн хэлбэрийн одоо шатлал бүтэн шатлал найруулах энэ найрагт орох гүрэн талаас жарыг одоо 5 хэлбэрийг сонгож аваад хийм парамлогийн дурсгалаа хийм одоо дээр судалгааныхаа үр дүн, анхны судалгааныхаа үр дүн баталгаажуулж гаргасан. За тэгээд дүгнэлт маань бол уламжлалт амгаа ханд хэрэглэгдэж ирсэн өвчин болон хэмийн амьгаас нийт бие биенээсээ хамааралтай
35 зэр байгааг илрүүлсэн бөгөөд энэ нь болсон хүндлийн дашуу хадмаг гэсэн дөрвөн хэлбэртэй болохыг тогтоосон. За дээрх одоо бүлгийн сэтгэл найруулсан иний заалт болон жишгэлцүүрийн үзүүлэлтүүд нь 94% тохирч байсан. Тэгэхээр 2-р нар дээрх 35 жорн өвчний мөн чанар явц идэвхтэн хоорондын харилцаа хамаарлыг тэнцэлд байдлыг харамгалзаа. А тэгээ өвчний орны болон язгуурын амьдралтай дүрж байгааг илрүүлсэн. За 3-р нар 4 хадаад нүрсрэгчээр өдөөсөн элгний эмгэг өвслийн эмгэг загварын үед элгний бүрдэлтэй жорн мэн өвчнөөр дэлхийн өвдөн үзүүлсэн канамицин өвдөлсөн бүрний өвслийн эмгэг загварын үед бүрний бүрдэлтэй жорн бусад одоо жорнтаас илүү бүр хамгаалах өвслийн одоо эмгэг илүү сонголтоор дэлхийн өвдөн үзүүлж байгааг гаргасан. Дөрөвдөрт нь бүлэглэн сэтгэж инээрэл имийн жорн өвчний шин чанар явц уншаад зовлон байрших орон язгуур чанарын хувирал өөрчлөлийн хэмжээ тэнцвэрт байдалд оролцдог анаа гэж дүгнэлтэ гаргалаа. За анхаарал тавьсан баярлалаа.